хүндрэхийн хий үнэ булгаачд. Италид бол тэр бие үнэлэгч хүсгүй парламентын гишүүн болсон шүү дээ. Тэр бол тэгсэн би одоо өөрийнхөө биеийг л худалдсанаас эх орноо худалдааг бай. Гэт ярьсаар гаргачихж байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө эх орноо худалдагдсан тийм их авилгацсан тийм парламент байна гэж тэр арт том үзчихсэн учраас тэр хүнийг сонгочихж байгаа байхгүй. Тэгээ өөрийн амьтантаа зөвхөн бие үнэлсэн юм. Өөрийгөө л үнэлснээс өөр эх орноо худалдаагүй гэдэг үнэлчихэж байгаа байхгүй. Тэгэхээр одоо тийм одоо бас зөв үзэгдэл Монголд гарахыг ч үүсэх одоо бас үүсэхгүй тийм нөхцөл байдал руу орж ирж байна шүү дээ. Тэгээ эн чинь энийг бол буруутгах бас арга байхгүй. Одоо тэр хуу хүмүүсийн ихтгэл үнэмшил нэгдүгээр өөрөө өөртөө ихтгэл үнэмшил одоо тэр тодорхой хэмжээний би төлөөлж чадна, би хэрэгжүүлж чадна гэдэг тэр одоо бас ихтгэлүүдийг бол буруутгах болохгүй. Ер нь бол яг зүгээр ямар шүүлтүүрүүд эн дээр байх юм хэрэг устрын намуу сайн мөхөд доктор хэлж штэ устрын намуудын одоо тэр хариуцлага гэдэг юм бол өөр сайн байх хэвээр энэ чиглэлсэн олон хувь тогтоомжуудыг бас өөрчлөх хэвээр тухайлах юм бол та түрүү асууж ирсэн устрын намуудын гол санхүүжилт гэж ярих юм бол үндсэндээ нэг 70 орчим хувийн хэвлэл мэдээлэл зарцуулагдчих хэвлэл мэдээлэл тэгэхээр санхүүжилтийн дийлэнх хувь хаана байна вэ гэж санхүүжилтийн дийлэнх хувь тухайн устрын нам жишээлбэл артан бол устрын намаас маш их юм хүсэж штэ шадвартай хүнийг хүсэж байна шудрах хүнийг хүсэж байна боловсралтай хүнийг хүсэж байна хулгай хийхгүй чин сэтгэлтэй хүнийг хүсэж байна тэгэхээр тийм одоо мэрэгсэн боловсон хүчнүүдийг тухайн устрын хүчин өөртөө цөм болгоод тэр бодлогын нам институт болох тэр хэв шинж хязгаар хадгалж чадхгүй хэр санхүүжилтийн хувьд бас тодорхой юм бичижээж тэдгээр хүмүүсийг өөрөө татан бас өндөр цалин мөнгөөр урамшуулж цалинжуулж ажлууд бодлогын судалгаан дээр ажилуулж яаж сайн мөрийн хөтөлбөр гарчиж түүнийгээ мөн сайн хэрэгжүүлэх баг бүрдэнэ. Гэтэл санхүүжилт байхгүй. Санхүүжүүлэх одоо боломж байхгүй. Тэгэхээр компаниас авна. Өөр одоо том хуулийн этгээдүүдээс юм хуу хүнээс мөнгө авах. Тэгээд мөнгө авахсан чинь нөгөө чинь мөнгө төлсөн чинь сахиалга авах. Тэгэхээр тэр доктор нөгөө нэг тэр хүсэн хүлээж байгаа тэр шүүлтүүд дээр орж ирэх тэр хүмүүс чинь орж ирэх боломжгүй болчих. Бүгд ингээд тэр намуудын гадна гарч ирж байгаа. Одоо ингээд харангуут олон одоо тийм залуучууд, олон сайхан залуучууд ингээд намд орж чадахгүй. Орохоор их бохир харагдаад. Ерөөсөө нэг тийм авдагдсан тийм мөнгөний урамсаа нэг чимдаан байраад явдаг. Тэгээд дарга болгоод тавьчихин. Тэр нь ингээд бас буруусч чинь гэдэг ингээд хардаг. Тэр даргын цүнхийг барьж аав өөрөнхөө тэр өөрөө тийм нэс төр. Ирэмсэх ус шуу байхгүй. Өөрөө чадахгүй байхгүй өөрийгөө тэгж хүнэлдэг байхгүй би бол тэгж явахгүй би бол чаднаа гэсэн итгэл хөдлөл байгаа байхгүй тэгэхээр тэр хүнд орон зай байхгүй тэр устрын намууд одоо юу хийх вэ тэр залуучуудад ингээд хаалгаа би бол салхиор бол цэдэт нэ гэж байгаа боломж олох тэгэхгүй бол энэ тэрүүхэн орчиндөө тэрүүхэн тэндээ хитгэн хүнийхээ хүрээнд асуудлыг яриад хитгэн хүнийхээ төвшин томлгоогоо яриад тийм үү хитгэн хүнийхээ ховд живэнд автаал ингээд байгаад байвал тэр ялзраал өвчмдөл тэгээ тэр хэрэг үнэлэмж одоо унаал тэр нам сонгуул ялгдана нэг удаа ялж болно дараа нь ялгдана тэгээ залхамж үеийн бэлтгэдэггүй бол таа. Тийм учраас институт болохынхаа хувьд масс системтэй боловсон хүчнийг төлөвшүүлж яв. Боловсон хүчнийг төлөвшүүлж яв. 90 оноос хойш байсан нам бол төрцөн нам байсан. 90 оноос хойш бол маш олон намын тогтолцоотой болсон учраас тэр нам гэдэг чинь өөрөө тэр төрцөн хэв шинжээ улам их алдаж эхэлж байна. Тэгээ намыг төлөвшүүлэх энэ хуулийг яриад танайх яагаад хайр хандаад байгаа юм бэ? Энд бол одоо олон асуудал яг төлөвшүүлэх гэдэг зорилгын цаана бас нөгөө гой дагуулж хүзүү оруулж ирээд байгаа хэрэг. Жишээл нэг яг энэ одоо намын байрыг хураах гэсэн чинь зүгээр байгаа юм шиг. 1990 оноос хойш ерөнхийдөө жишээл Монгол ардын намыг яаж хүчин сулруулах вэ? Яаж ялах вэ? Монгол ардын намыг жишээлбэл яаж ялах вэ гэдэг бодлол одоо арчсан гэж байгаа тэр 2-р 3-р хүчнүүдийн гол толгойн хүч юм байна хэвчихгүй. А гол стратеги нь яасан гэхээр Монгол ардын нам бол ийм гол хүч бол энэ төрд байгаа боловсон хүчнүүд нь. Төрдсөн нам учраас энэ одоо төрд байгаа боловсон хүчнүүд нь өөрөө энэ намыг их хүчтэй их төлөвшөлттэй ингэж болгож байгаа. Тийм учраас тэр боловсон хүчнүүдийн төрөөс ингээд шахаа зайлуулчаар энэ нам өөрөө энд хүчин сулрах юм байна гэдэг стратеги явсан. Энэ татамж өөрөө аль аль намууд ингээд сонгууль болгоноор боловсон хүчнүүдэд ингээд шахдаг. Тэгээд ингээд төрн ингээд бүхэлдээ сулраад
тэрнтэй хамт устрын намууд нь өөртөө бүгд дархлаан сударцсан. Бүгд дархлаан сүүлдээ төрийн албан албан хаагч бол устрын намын гүшүүнчлээс тэтгэлзүүлнэ гэж хайчаа. Тэр хүмүүс заа за би намтай намгүй би бол төрийн ажлыг хийгээл явна гэдэг юм сэтгүү болоо тэрнгүүд. Тэр намт хэм үлдсэн бэ гэдэг асуулт орч. Намт мөнгөө төлсөн хандуулж байгаа тодорхой хэмжээ намын үйл ажиллагаа санхүүж байгаа санхүүжүүлж байгаа. Тийм хүмүүс үлдчихээр нөгөө нэг тахны саадчилт гэмүү үү те. Нөгөө яг нөгөө уураг тарих бодлого авч явах тэр хэв шинж нь илүү сулраад байгаа байхгүй. Энэ бол бүх намуудад 1990 оноос хойш ажиллаж байгаа ийм үзэгдэл. Боловс хүчин сайтай гэж байна шүү дээ, тийм ээ. Миний хувьд бол ингэж ойлгож байгаа. Тэр парламентийн босго намс юм уу? Эсвэл манайхан хитрхийг ардчилсан байгаа юм уу гэдэг.